Hayır Emin, çamda yu afsın geç. Ямар гоё юм бэ? Би Nexus-д энэ халигчийг яг харж ирсэн байна. Халигчийн таалагдхыг мэдсэн бол харыг нь өөртөө л авдаг гэж. Хана би энэ утсыг бас яг авъя гэж бодож ирсэн шүү дээ. Баярлалаа. Энэ үгүй. Аяч дээ охиндоо билег авсан уу? Тэгвэл эмэгтэйчүүдийн хүслийн билег Samsung брэндийн ухаалаг гар утсыг Nexus-дээс хамгийн хямдар аваад холигчоо билегэнд авч давхар билеглээрэй. Nexus